Зүгээр Москвагийн карантинаас цовруул ярилцлага өргөжлүүлж байна. Энэ удаагийн зочноор одоо Турк улсын Истанбулд одоо холбогдож байгаа манай Мөнхмаа. Мөнхмаа маань бол Турк улс дахь монгол ахан дүүсийн холбооны тэргүүн. Сайн байна уу мэдээ? Сайн байна уу та? Сайхан урьдчиж байна уу? Сайхан уу. За танахаар цагаагаар ямар байна? Хавар ямар болж байна? За харин нэг жоохон бороотой салхитай сэрүүхэн байж байгаад одоо ингээд өчигдрөөс ахуулаад налаг сайхан хаврын уйлрал эхэлж байна. Аха. Цагаагаар сайхан болж эхэлж байна. Тэгээ одоо цагаагаар дулаараад энэ тахал цахал өвчин намдаад одоо амьдрал хэвийн байдалтай ороосоо гэдэг хүн болгон залбирал сууж байна. Одоогоос бараг сарын өмнө би Турк суугаа элчин сайд болдочны сайттай ярьж. Гэхдээ ер нь энэ Москвад би ер нь гацчихлаа. Хараад байсан чинь Туркд ер нь энэ вирусын байдал гайгүй байна. Би ер нь наанч нь очиод Анкара, Истанбулаар ажиллаад ирвэл яасан бэ гэд ярьсан. Тэгэлгүй яах вэ гэд та ерөөсөө Москваас Истанбулд Эстоны мундаг бүсгүй байгаа гэд чамааг надад бахан багтаад. Тэгээд Анкарад ирээд 2 хоног элсэн сайдын яам ингээд монголчуудаар авчаа байна тэгээд ингээд сайхан та биднээс нь уулзах одоо яриа хөрөтө болж эхэлж байтал Туркд маань одоо коронавирусын галаа болцсон тий. Хэрвээ яг тэр цаг мөчөд хэрвээ би очсон бол өнөөдрийн хүртэл хугацаанд би танаа шалыг уугаад сууж байсан бахаа та. Харин тий. Альмаа мэдөө ингээд яриа ярьслаа. Эхлэхээс өмнө эхлээд өөрийгөө танилцуулахгүй яа. За баярлалаа. Би баасан жаваагтай Мөнхмаа 1973 оны 3 сарын 22-нд Улаанбаатар хотод төрж өссөн. Аав баасан жав ээж Гарандаги гэд хоёр хүний отгоо охин болоод 3 хүүхдээ отгоо охин болж төрөөд. Ээж нь аль нутгийн? Улаанбаатар хотын Аранга хүмүүсүүд аав мөрөн ээж цагаан орих. Харгаад хүмүүсүүд. Аранга хүмүүсүүд байгаа. Чи дэмбэд ингээд чи дэмбэддэг үү? Дэмбэ мэдхүү? Үгүй. Нэг сайн мэдхгүй. За тэгээ өөрчлөлөө. Тэгээд Улаанбаатар хотын 6 дугаар авийн жилийн сургуулийг 91 онд төгсөөд 93 оноос 98 он хүртэл Болгар хотын София хотод ажилд сурж агаад тэгээд 99 оноос ахуулаад Турк улс Истанбул хотод ажиллаж амьдарч байна. 2016 оноос эхлээд Монгол ахын дүүсийн холбоо гэсэн төрийн бүс байгууллагыг одоо Истанбул хот дахь ерөнхий консул Мөнхмаа санаачлага дэмжлэгээр анх байгуулагдаад одоо байгуулагдсан цагаас хойш ингээд 3 дахь 4 дахь жил рүүгээ ингээд үйл ажиллагаагаа хийгээд явж байна. Тэгээд ер нь хэдэн Монгол байдаг юм бэ? Албан бустайгаар бид нэр ойролцоогоор 5000 гаруй монголчууд байгаа гэж үзэж байгаа. Тийм. Ахан дүүсийн холбооноос гадна өөр одоо ижил төстэй юм уу эсвэл одоо сонирхлоороо нэгдсэн тийм төрийн бүс байгууллагууд ер нь хэр байна? Сонссонгоо таныг танаа байгууллагаас өөр одоо монголчуудыг нэгтгэдэг нийлүүлдэг сайн дурын үүсгэл санаачлагын одоо хүсэл сонирхлоор одоо урлаг соёлын ч юм уу тийм холбоо ер нь байна уу? Байлгүй яах вэ? За ер нь ерөнхийдөө 2004 онд хоёр улсын хооронд одоо визгүй зорчих тогтолцоо бий болсноос хойш 2005-6 оноос ахуулаад Монгол иргэд маань одоо ажил хийх зорилготой монголчууд маань маш их урсгал орж ирсэн. Тэгээд одоогийн байдлаар нэг 5000 гаруй монгол иргэд гээд одоо бид нар бол ерөнхийдөө хилэн чандаа суугаа монголчуудын зүгээс л одоо Европ болон Америк төвд байгаа солонгост байгаа монголчуудыг одоо дөнгөж эхнийхээ шатанд явж байгаа. Одоо Европынх нь бол одоо 2 дахь үе рүүгээ ороод 3 дахь үе рүүгээ орж эхэлж байгаа. Бас нэг байр суурь болоод олон жил болсон байгаа. 20-30 жил. Турк дахь монголчууд сүүлийн 10 жил маш их хэмжээгээр одоо ирж ажиллаж байгаа.
тэрний дагуу одоо л бид нэр сүүлийн 4-5 жилийн хөтөлбөрөөр олоод төрийн бүс байгууллагуудтай болоод Монгол ахнсын холбоо, ая Монгол гэх мэтчлээ тэгээд Монгол төвүүд одоо Монгол хоолны газрууд дээж Монгол хоолны газар одоо Монгол гүрэн гэх мэтчлэн Чингис хоолны газар гэх мэтлэн Монгол төвүүд маань гэсэн бий болсон. За тургууд монголчууд эртний түүхийн одоо хүн холбоо бол бас бидэнд бас байдаг. Зүгээр шинэ цагийн одоо цагийн энэ соёл иргэншлийг харахад за Америк суурин соёлыг бол монголчууд их сайн мэдээ. Тэнд нэг амархан дасаж зогсоод ах шиг байгаа. Энэ нэг юм шуугаад байна уу? Европт байгаа монголчууд маань бас их тэр соёлыг амархан дасан зогсоод Азийн орнуудад бас ойлгоод байна. Турк гэхээр би жоохон одоохондоо гайхаад байдаг байхгүй. Туркийн тэр одоо шашны урсгал нэлээ хүчтэй тэр шашин одоо амьдралынхаа хэм маяг соёл хүчтэй нөлөөлдөг. Бидний энэ одоо талын одоо нүүдэлчин монголчууд бол нэлээд тийм эрхчлөлт тэнд бол одоо шал ондоо энэ соёл монголчууд очоод энэ Туркэд эв юугаа олоод амьдрахад ер нь хэр амар юм бэ? Хэцүү юу? Турк улсын талаар ерөнхийдөө нэг монголчуудын нэг тийм ойлголт байдаг. Гэтэл Истанбул болон Турк улсууд лалын шашинтай гэсэн лалын шашинтай улс орнуудыг бол тогтсон олон жилийн демократ системтэй нэг дэм улс байгаа. Тэгэхээр мэдээч хэрэг хүн амынхын 90% нь бол одоо исламын лалын шашинтай гэж явдаг. Гэхдээ бусад одоо арабын одоо лалын шашинтай улсуудыг бол бас демократ одоо ардчлалд хөгжсөн тийм улс байгаа. Тэгэхээр нэг тийм манай монголчууд бол ирж ажиллахтаа бол нэг тийм ахтар юу яадгүй нэг тийм дасахтаа нэг тийм зогтгүй дороо дасан зогсчдаг. Тэгээ ялангуяа Турк иргэд туркууд бол ерөнхийдөө бол монголчуудад бол ээлтэй байдаг. Нэг одоо гарал угсаатай, нэг газрын одоо хүмүүсүүд гээд ах дүүс гэсэн маягаар бол ээлтэй ханддаг учраас манайхан бол нэг энд дасан зогсохтой нэг тийм асуудалтай байдгүй. Туркчууд тэгээд бас санаа зовно. Байсгээд одоо хэн нэгэнтэй дайтан байлдан одоо ч гэсэн ер нь дайн байлдатай байгаа. Ер нь тэр дайн байлдаанд дажин ер нь танарт маань ер нь хэр одоо авил учруулдаг юм гайгүй юу? Ерөнхийдөө Турк бол нэгэн тойрны улсуудынх нь одоо байдлаас шалтгаалаад арга орнуудын одоо энэ дайн дажинтай байгаа энэ өмнө самунтай байгаагаас холбогдуулаад ерөнхийдөө бол нэг жоохон юутай байгаа төгшөртэй байдаг. Гэхдээ бол одоо бид нар дотор нь одоо дасцсан болоод ч тэр юм бол одоо мэдхгүй манай Монгол улс шиг сайхан амгалан тайван улс байхгүй тий. Монгол иргэд бол одоо ирснээс хойш одоо энд нөө төрийн эргэлт гэж нэг юм болсон. Тэр үед бол байсан монголчууд бол маш их одоо айд сандарсан тий. Нэг тиймэрхүү тохиолдлууд бол гардаг. Гэхдээ ерөнхийдөө бол юу амгаал сайтай тайван. Энэ коронавирусын нөхцөл байдалтай уялдуулж Туркийн засаг төрөөс одоо хэр цаг үеэ олсон арга хэмжээнүүдийг авч байна. Олон орнууд хоцорж ордог байна. Олон орнууд эсвэл хэтэрхий бас чангалаад ах шиг янз янз. Туркд ер нь юу болж байна? Тийм. Туркд бол яг одоогийн байдлаар яг сүүлийн мэдээгээр бол 276 хүн бол одоо тийм байдлаар вирустай байгаа. Алдар төвчөнтэй. Тэгээ одоогийн байдлаар бол 276 мянган хүн тест хийгээд 42282 хүн бол одоо халдварт коронавирусын халдвартай байна. Нас орсон хүний тоо бол 908 болсон байна сүүлийн өчигдрийн мэдээлэлээр. За орой болгон одоо эрүүл мэндийн сайд нь бол одоо өдрийнхөө мэдээллийг хийж байгаа. Ерөнхийдөө бол Турк бол нэг жоохон ер нь хоцорж арга хэмжээ авсан юм шиг надад санагддаг. Тэгээд гаднаас хэлг алийг хоцорж хаасантай холбогдоод нэг өмнө жоохон арга хэмжээ авсан бол бас нэг гайгүй явах байсан болов гэж бас нэг тийм дүгнэлтүүд явдаг хэвлэл мэдээлэлээр. Тэрний хажуугаар ер нь бол Арабистан руу явж мөргөл хийх нөгөө үн хэлсэн байсан.
Тэ тэгэхэд маш их хэмжээний одоо Арабистан явж мөргөл хийсэн их орлогоо буцсан одоо иргэдүүд нь маш их хэмжээгээр халдвар хийж ирсэнтэй холбогдоод Истанбулаас Анкара, Измир, одоо Коnya гэсэн том хотуудроос нь бас их тархсан байгаа. Туркийн засгийн газраас бол үе шаттай бол арга хэмжээнүүд авч эхэлсэн. Жишээлбэл 3 сарын 16-нд бол сургууль цэцлэгүүд хаагдсан байна. 3 сарын 20-наас эхлүүлээд үйлчлэгээний газрууд болон жижиг дунд үйлдвэрлэлүүд зогсоосон. 3 сарын 27-нд бол ногоон талбай парк болон балан эргээр одоо хүмүүсүүдийг одоо хөл хорьсон байгаа. 3 сарын 28-наас хот хоорондын хөдөлгөөнийг хоригдсан байна. Хорьсон нэг тийм үе шаттай нэг тийм хоригуд тавьж ирээд ерөнхийдөө бол одоогийн байдлаас 20 наснаас доош буюу 65 наснаас дээш ахмадууд карантин тавьсан байгаа, хориг тавьсан байгаа. Тэгээд дунд насны хүмүүсүүд бол шаардлагатай гэсэн үед гарах одоо тийм маск зүүх бол одоо шаардлага тавьж эхэлж байгаа. Халдвар гарч эхэлснээс эхэлсэн үеэс ахуулаад бол Туркийн эрүүл мэндийн яамнаас бол одоо маскыг бол одоо шаардлагатай үед хэрэглэх гэсэн нэг тийм зааварчилгаа байсан. Заавалжгүй одоо эрүүл агав нь маск зүүх шаардлага байхгүй, харин халдвартай буюу одоо ханиадтай гэрэгтэй хүмүүсүүд одоо маск зүүх гэсэн зааварчилгаа байсан. Харин одоо байдал одоо ингээд юу яагаад ирэнгүүт л хуцтаад ирэнгүүт л Туркийн засгийн газраас одоо 4-7 хоногоос ахуулаад маскыг одоо зүүх шаардлагатай зүүхийг бол зааварчилж байгаа. Тэгээд маскыг худалдах хориотой болсон. Одоо аптекийн газрууд болон супермаркетууд болоо одоо бүх газруудад маскаар мөнгөөр худалдаа хийх одоо зарахыг бол хоригдсан байна. Энийн хажуугаар Туркийн засгийн газар өөрсдийнхээ Туркийн иргэдтэй 7 хоногийн 5 маскыг одоо гэр бүлүүдэд хүний 5 маск одоо тараах маягаар тийм арга хэмжээ авдаж байна. Одоо энэ арга хэмжээнд нь одоо манай Турк улсад амьдарч байгаа монгол иргэд одоо хамаарагдах бас боломжгүй. Оршин суугтаа буюу ажлын гэрээгээр амьдарч байгаа одоо тийм хууль ёсоор амьдарч байгаа хүмүүсүүд л одоо энд нь дүүрэг захиргаандаа бүртгүүлээд авах боломжтой байна. Одоо чам дээр бол тэр маск ирэхгүй байна. Би Туркд орсон сууж болохоор маск авч олно. Гэхдээ одоогийн байдлаар бол би маск аваагүй. Дүүргийн захиргааны газрын утсаар бүртгүүлсэн байгаа. Тэгээ гэрийн хаягаар ирж өгнө гэсэн одоогийн байдлаар ирж өгөөг. Оюутнууд мөн чиний айдал бүртгүүлээд маск авч болох нэ дээ. Тэгээ оюутнууд болно. Одоогийн байдлаар Турк улсад 250 гаруй монгол оюутнууд маань сурж байгаа. 5,000 иргэдийн хажуугаар оюутнуудын байдал одоогийн байдлаар бол гайгүй байна. Нэр зэрэг ганц 2 оюутнуудын дотор байрнаас гаргасан гэсэн тийм тохиолдол байгаа. Түрүүний 7 хоног тэрийг бол яг ерөнхий консулын газар чим оюутны холбоо хоорондоо бас зохицоод ингээд одоогийн байдлаар зохицуулчихнах. Ерөнхийдөө бол 90% нь улсын тэтгэлээр сурж байгаа оюутнууд маань 6 сарын 12 хүртэл улсаас дотор байранд нь тусгаарлагдсан маягтай болон хоолтой нь одоо ингээд 6 сарын 12 хүртэл одоо байх нэг тийм юутай байгаа. Тэгэхээр оюутнуудын хувьд бол одоогийн байдлаар бол нэг тийм тулгамдсан асуудал бол байхгүй. Монгол иргэдийн маань хувьд асуудал одоо өдрөөс өдөр хүндэрч эхэлж байна. Энэ дээр бол иргэдийн одоо 3 сарын 20-наас ахуулаад үйлчлэгээний газрууд болон жижиг дунд үйлдвэрлэлийг бүрэн зогсоосон учраас Туркид одоо 5,000 гаруй гэж албан бус таагаар байгаа манай Монголын иргэд маань ерөнхийдөө жижиг дунд үйлдвэрт оюутлын үйлдвэрт ажилладаг учраас үйлдвэрлэлүүд бүгдээрээ зогссон. Тэгээд дээрэс нь хөл хорой карантины дүрм журмын дагуу бүгдээрээ одоогийн байдлаар карантинд гэртээ байгаа. Энэ байдал одоогийн байдлаар бол Туркийн засгийн газраас яг тэдэн сарын тэдэн хүртэл карантин гэсэн хугацаа байхгүй, тодорхой бус хугацаагаар карантин байгаа учраас тэгээд одоогийн вирусны одоо энэ явц нь
тогтворжаагүй яг өсөж байгаа өсөлтийн шатн дээр байгаа учраас одоо энэ юу халдварынх нь үеийн одоо тогтсны дараа гоошлно тэгээд дараа нь хэвийн байлд орно гэсээр байтал бас нөгөө бидний урдаас нэг дор хаяж нэг 2 сар байгаа болов гэж би бас бодож байна. Тэгэхээр ингээд тэр олон мянган монголчууд орлого нь таг зогсжээ. Ажил хийхгүй юм чи яаж зарлага бол хэвэндээ байгаа ш идэж ууж байгаа. Хаа нэгтэй байр төрөөсөө амьдарч байгаа. Тэгэхээр одоо цаг явахын хэрээр бол байдал бол улам бүр хүндрэх юм л дээ тий. Яа харахгүй одоо ингээд ажил хийж ийсэн манай монголчууд маань одоо ингээд ажилгүйдээд ингээд вирусны улмаас карантинд гэртээ байгаад одоо ингээд орлогогүй болоод амжиргааныхаа одоо наад захын амжиргааныхаа хэрэгцээг хангах боломжгүй болж эхэлж байна. Энийний дагуу бас Туркээс одоо яг хил хаасны дараа 3 сарын 18-нд нэг нислэг болсон. Мятын чадрын нислэг авсан. Тэрэнд бол маш их хэмжээний дамжин өнгөрж исэн одоо Turkish Airlines-аар зорчих байсан билеттэй зорчигчид маш их байсан учраас ихэвчлэн одоо энэ 250-60 ниссэн үнүүдийн донд бол ерөөсөө дамжин өнгөрсөн цаадсан хүмүүсүүд байсан. Одоогийн байдлаар одоо өнөөдөр өглөө би ерөнхий консулын газартнаас асууж одоо тантай ярилцлах өгөхөөс өмнө сүүлийн мэдээллийг авсан. Анкара болон ерөнхий консулын газарт Истанбулын ерөнхий консулын газар 437 иргэн их орлогоо буцаах нислэгийн хүсэл тавьж бүртгүүлсэн байна. Анкара элчин сайдын яамд ойролцоогоор 50 гаруй ингээд ойролцоогоор нэг 470-80 иргэд маань одоогийн байдлаар бүртгүүлсэн байгаа юм байна. Одоо энэ 480 гаруй 500 гаруй энэ иргэд маань одоо бол ерөөсө нислэгээ хүлээж байна. Ерөнхий консулын газраас авсан мэдээлэлээр бол бүртгэлээ хийгээд бүртгэлийн одоо иргэдийн саналыг одоо улсын онцгой комисс болон одоо төв рүүгээ одоо банк мэдээлэлж сүүлийн мэдээлэл авсан. Тэгээ өнөөдрийг сая би мэдээгээс харж байхад бол онцгой комиссоос бол хуралдаад Туркийн нислэгийг одоо авах тал дээр ярилцсан шийдвэр гарсан гараагүй нь яг мэдэхгүй байна. Ямар ч хэлсэн нислэгийн талаар ярилцсан байна. Одоо нэгэн даруй одоо энэ бүртгэгдсэн иргэдээ энэ явах их орлого буцъя гэсэн хүмүүсүүдийг л одоо нислэгийг хүлээсэн хүмүүсүүд маш их байна. Тэрний хажуугаар үлдсэн иргэд маань одоо энэ хугацаанд одоо тодорхой бус одоо байгаа карантин энэ нөхцөл байдлыг одоо бид нар яах вэ? Яаж даван туулах вэ гэсэн мэдээж хүн болгон дотроо нэг бухимдалтай байгаа. Тэгэхээр бид нар эднийг яаж одоо шийдэх вэхээр ерөнхийдөө 80 гаруй хувь нь одоо оршин суух байхгүй хараар амьдарч байгаа иргэд учраас Туркийн засгийн газраас өгж байгаа иргэдтэй өгж байгаа болон одоо оршин суух хууль ёсоор амьдарч байгаа гадаадын иргэд өгж байгаа нийгмийн одоо хамгаалалт ямар нэгэн тусламж дэмжлэгт хамаарагдах боломжгүй. Тэгэхээр энэ хүмүүсүүд Туркийн засгийн одоо Монгол одоо эх орноос л мэдээж тусламж хүсэж байгаа. Одоо байдал улам хүнддэх юм бол биднэрт одоо ямар нэгэн байдлаар төр засаг улс биднэрт одоо тусламж өгөх болов өгөөсөө гэсэн хүсэлт тийм бухимдлууд байна. 2 хоногийн өмнө Хилэн чамд монголчуудын зөвлөлийн тэргүүн Номын Эрдэнэтэй би бас ингэ ярилцсан л да. Одоо тэгээд ямар гадаад байгаа энэ олон 10 мянган монголчууд бүгдээрээ харин бас байхгүй. Ер нь Монголд очих нь өөрөө их бас өндөр зардалтай. Унаа тээврийн зардал, очоод карантинлэгдэх зардал тэргээд ингээд тооцоод үзэхээр бол тэгэхээр ингээд Монгол иргэдэд тэр тухайн оршин суугаа газар болгонд нь байх тэр нь Монголын төр засаг жоохон дэмжиж ажиллавал яасан юм бол 1-2 сарын одоо байрны төлбөр тооцоотой юм дээр санхүүгийн нэвтрийг үзүүлвэл ер нь яа болдгүй юм болов гэсэн тийм санаа болсон та. Тэрийг хэрэгжүүлэхэд тулд гадаадд байгаа монголчуудын одоо төрийн бус байгууллагууд ахан дүүсийн холбоод нь элчин сайдын яам консулын газруудтайгаа нийлээд энэ иргэдийнхаа зөв судалгаа явуулах хэрэгтэй шүү. Бас тэр болгон хүмүүст бол заавал энэ дэмжлэг хэрэггүй. Тэр дэмжлэггүй бол үнэхээр болохгүй суучж байгаа бас хүмүүс байгаад байгаа маа тий. Тэр эмзэг хэсгийг одооноос бэлдэж боловсруулах, хаягдчихлтыг авах Туркийн одоо монголчууд туслах бол одоо яг л одоо 500 иргэн байна шүү хөөе. Тэр 500 иргэний одоо байр түрээсийн зардал бол $2 сар $200 болно ч юм уу тий.
Ийм юмыг одооноос бид бэлдэж явах хэрэгтэй болов уу гэж нэг ахтан бодсон. Яг үнэ зэрэг тухай тэглгүй яах вэ? Аханс мэдээч хэрэг одоо хэлийн чандад амьдарч байгаа монголчуудын хамгийн их хэлж ханддаг одоо газар нь бол төрийн бус байгууллагууд нь байдаг. За тийм ч учраас одоо Истанбулд амьдарч байгаа иргэд манд одоо манай холбоо руу болон Монгол төв рүүгээ бүгд хандж байгаа. Одоо түркдэх монголчуудын групп дээр одоо янз янзын санаа бодлоо тусламж энэ юмнуудаа бол илэрхийлж байгаа. Миний хувьд бол ахансын холбоонд одоо хандж байгаа иргэдийн ерөөсөө ерөнхийдөө бол харахад бол хоёр нэг хүсэлт байгаа юм. Нэг нь бол ерөөсөө нислэгт бүртгэгдсэн байгаа иргэд эх оронлогоо буцах, нин даруй одоо энэ нислэгийг улсын онцгой комиссаас одоо гаргаж өгөх тэр хүсэлт нь байгаа. Хоёрт нь бол мэдээж таны хэлсэнтэй адилхан энд байгаа бүх иргэд одоо ингээд ямарваа нэгэн байдлаар тэр төлбөртэй нислэг болон тусгаарлагдах тэр зардал мөнгийг төлөх боломж байхгүй. Тэгээд дээрэс нь одоо бид нар энд ямар ч байсан одоо дэглэмээ бариад энд одоо хариуцлагатай байгаад энэ үе шатыг даван туулахаас өөр аргагүй гэсэн бодолтой хүмүүсүүд маань дийлэнх нь байгаа. Гэхдээ энэ хүмүүсүүд маань заашгүй ямарваа нэгэн хэмжээгээр одоо нэг тусламж дэмжлэг хэрэгтэй байгаа учраас мэдээж онцгой комиссэд одоо элчин сайдын ерөнхий консулын газар руу одоо дамжуулж өгөөч. Биднэрт одоо ямарваа нэгэн одоо хүнгийн одоо хэрэгцээний одоо мөнгөнд тусламж үзүүлэх бид нар тэр зэргийн амнуудыг одоо хийх шаардлагатай байна гэсэн хүсэлтүүд бол маш их ирж байгаа. Тэгэхээр нэг тал дээр бол Турк улсыг бас онцгойлон авч үзээд миний одоо зүгээс одоо төр засаг улсын онцгой комиссд одоо ингэж хэлэхэд Туркдэх монголчуудаас онцгойлон авч үзэх шаардлагатай байна. Яагаад гэх юм бол Туркдэх монголчууд маань Европын холбооны улстай адилхан өндөр цалинтай ажилддаг. Ойролцоогоор эдлийн үйлдвэрт ажиллаад нэг хүн 80-аас 100 долларын цалин авдаг. Мэдээч хэрэг зэрэглэлээр одоо яг мэрэгжлийн ойдол хийдэг ойдолчин сайн зэрэглэлтэй хүмүүсд бол арай илүү цалин авдаг. За ерөнхийдөө нэг 100 долларын 7 хоногийн цалинтай ажилдаг энэ хүмүүсүүд маань одоо ингээ орлогогүй болоод эхэлж байгаа юм чинь хүндэрж байгаа байдал. Стандартын хувьд одоо Европын өндөр стандарт өндөр одоо төлбөртэй биш учраас Туркид хүний одоо амжиргааны хэрэглээ бас $1 еврогоор бодоход бас харьцангуй гайгүй. Одоо хүнсний бүтээгдэхүүн одоо өөрийнхөө юу авахд тэрийг авахд тэгэхээр хүний нэг ядаж нэг 7 хоногийн нэг $20-30 улсын одоо боломж болцоогоор ингээд нэг $20-30 хүний гэх юм бол эхнэр нөхөртэй 2 хүүхэдтэй гэр бүл 4 хүнтэй ам бүл бол нэг $20 гэхэд $80-аар Турк улсад бол 7 хоногийнхаа хүнснийхээ хэрэгцээг болон амжилгааны хэрэгцээг хангалттай энэ хугацааг даван туулахад бол хангалттай нэг болчих байхаа гэж хүмүүсүүд ярьж байгаа юм. Тэгэхээр энэ бол нэг талаар бол надад ч гэсэн бас их зөв одоо байдал энийг бас хэлийн чандах монголчуудын монгол иргэдэг бас гадаад яамнаас юм уу онцгой одоо улсын одоо зүгээс онцгой комиссаас энэ асуудлыг бас авч үзээч. Энэ иргэдийнхээ одоо дуу хоолойг одоо бид нар төрийн бус байгууллагаараа дамжуулаад хийж байгаа юм чи бид нар бас ингээд дамжуулж хийлээ. Энийг бас анхааралтай аваасаа шуурхаа одоо арга хэмжээ аваасаа гэж хүсэж байна. Чи өдөртөө ирэн гарч байна уу? Би ерөнхийдөө өдөртөө нэг гарч байгаа. Гэхдээ бол ямарваа нэгэн байдлаар одоо ажил төрөл бол одоо зогссон. Одоо дүүрэг захиргааны газар дээр очиж одоо монголчуудын хамгийн их одоо суурин оршдог энд нэг 2-3 дүүрэг байдгийн дүүрэг захиргааны газар очиж одоо байдлаа танилцуулъя гэсэн байдлаар очсон боловч иргэд хүлээж авахгүй байна. Бүх юм онлайнаар болон утсаар болж байгаа утсаар утаснууд нь бол мачаал ихтэй байгаа учраас ямар ч хайрцах боломж авахгүй бас ажил хийгээд бүтээгээд явах гэхэд бас айгүй хэцүү байна. Үйлчлэлийн газар тэгээд ерөнхий консулын ахансын холбоо үйл ажиллагаагаа Истанбул хотод явуулдаг болохоор Истанбул хотод байгаа ерөнхий консулын газартаа бид нар бол одоо ажлын одоо нарийн одоо холбоотой ажилладаг иргэдийн одоо бүх асуудал дээр тэгээд
энүүхэнд нэг Истанбулд нэг ажлын шуурхай хэсэг бид нэр одоо түрүү 7 хоног ерхий консулын газарт ерхий консул маань дуудаад нөхцөл байдал юм байхад эдгэлээд ингээд оюутнуудыг төлөөлөөд оюутны холбоо, иргэдийг төлөөлөөд Монгол ахын дүүсийн холбоо, төр засгийг төлөөлөөд ерхий консулын газар гээд ингээд нэг гурвалсан нэг шуурх ажлын хэрэг юу хэсэг байгуулад тэгээ одоо мэдээлэл дамжуулах одоо цаашаа тулгамдж бодсошгүй асуудал дээр бид нэр одоо ямар маягаар одоо байх та бэлгэн байх хэрэгтэй юу хийх боломж байна. Таны эдгээр судалгаа, иргэдийн одоо санал бүх ямыг авч одоо ингээд юу яах бэлтгэлтэй байх тал дээр ингээд бид нэр ажиллаад байж байна. Баярлалаа мэдөө. Мөнхмаа та нар маань бол одоо үнэхээр одоо бас идэвхтэй ажиллаж байгаа юм байна. Нэрээ анхаарч хандаж байхгүй хэцүүдэж магадгүй монголчууд маань бол түүхэд их олон тооны юм байна. Тийм учраас гэрхаа байгаараа хүмүүстэйгээ холбоотой байгаараа ямар нэг юм бол бас надруудсан холбогдороо бид одоо ингээд ер нь гадаад байгаа монголчууд бүгдээрээ бид нэг тийм амь нэгтэй болчихсон юм байна. Монголдо ажиллах бүгдээрээ санаа зовно. Энд байгаа хүмүүстэй бас санаа зовно. Одоо Москвад гэх олон тооны оюутнууд үлдсэн дотоод байруудаараа хашигдсан. Нөгөө маск нь шолдохгүй, бэлийг шолдохгүй, тэгэл тэрийг нь олж өгөх ингээд монголчууд байгаа газартаа дэвэндээ санаа тавиад ахтууд энэ хүндийг авчих واخа. Маш их санаа тавьж байна. Тэгээ энэ үед бол бид нар бол бүгдээрээ биеиндээ нэгдээд туслаад даван туулна гэдэгт бол бүрэн итгэлтэй байна. Тийм ч утгаараа манай Истанбул дахь монголчууд болон монгол төвүүд одоо үйл ажиллагаа явуулдаг одоо каргоны монгол карго болон одоо оюутны холбоо одоо хувь хүмүүсүүд одоо чадлаараа одоо нэгэндээ одоо хүнсний багц өгч тарааж эхэлсэн. Би эндээ маш их сайхан туслах гэж оролдож байна. Тэр утгаараа ахын дүүсийн холбоо түрүүний 7 хоногоос эхлүүлээд нэгдлийн хүч гэсэн одоо юу аян эхлүүлчихэд явж байна. Одоо эхнийхээ 7 хоногт одоо юу яагаад цуглуулад тэгээ одоо шаардлагатай хүнсний багц болон ариутгах бодис тэгээд яг нэн даруй яг зөвхөн одоо энэ үед одоо жирэмсэн эмэгтэй одоо төрөгч байгаа манай хүүхдүүд байна, охтууд байна. Яг имлэг дээр одоо яахаач мэдэхгүй байж байгаа иргэд маань байж гин эмчилгээ хийлгүүлээд аваар усалд орцсон гих мэт хүнд хэцүү байдалд байгаа иргэдэд туслах зорилгоор нэг тийм аян эхлүүлцээ явж гин. Тэгээ яг олон хүнээс сонирхт хүрсэн байна. Манай энд байгаа эмчнэр болон янз янзын одоо Турк улсад маш амжилттай явж байгаа манай найз нөхөд юу монголчууд маань бүгдээрээ сайхан хүлээж аваад одоо тасралтгүй одоо энэ аян тусламжаа одоо энэ карантин дуустал хийх болтугай гэдээ одоо ингээ нэгдээд ингээ явж байна. Тэгээ тэрний хажуугаар ч гэсэн иргэд ч гэсэн өөрсдөө нэг хоёр айлд өнөөдөр орой бид нэр хүнсний багц өгье гэсэн зар тавиад ингээд нэгэндээ туслаад явж байна. Одоо бид нэр ямар ч хэлсэн энэ нөхцөл байдлыг даван туулаад гарна болон ямар нэгэн байдлаар нэг тусламж бол зайлшгүй шаардлагатай болно гэдэг нь бол тодорхой. Хоёлаа бас дахин эргэж нөхцөл байдалтай холбогдуулж дахиж ярилцах байх би бодож байна. Тэгээ ямар ч гэсэн сая чиний сонсоод ахын их хөөрч байна, баярлж байна. Мөнхмаа гэдэг одоо дайчин бүсгүй байдаг юм байна. Монголын ахын дүүсийн холбоо гэж чин одоо монголчуудынхаа төлөө байгуулгын байдаг юм байна. Монголчууд нь өөрсдөө тэндээ бие биендээ ач тустай байгаад одоо ахын их баярлж байна. Бүгдээрэнд нь одоо баяр хүргье. Үнэхээр гоё байна. За баярлалаа. Та бас бидний дуу хоолойг Туркт монголчуудын дуу хоолойг танд сайн хэлсэн одоо энэ бухимдж байгаа, эргэлзэж байгаа энэ асуудлыг бас цаашаа дамжуулж өгөөрэй. Бид нар бас консулын газар бас энэ бүх юмуудыг яриад явж байгаа чадах хэрэгээрээ одоо бид нартай одоо мэдээлэлээ цацаад бас цаашаа дамжуулж байгаа. Гэхдээ таны оролцоос нөлөөлнө ах гэж бодож байна. Баярлалаа. Ингээ бүх төрөлх монголчуудын өмнөөс таач гэсэн бас өөрийгөө сайн болгоомжтой байгаараа дэглэмээ сайн бариараа бас маскта тараагаал гадуур зүр яваад байна харагдаж байна. Маш болгоомжтой байгаараа. За баярлалаа. Утгагүй уулзъя. За баярлалаа. Баяр та. За